Гэртээ ирээд бас нэг өндөг obvious юм уу, заримдаа нэг өөртөө тохируулаад нэг будаатай хоол энэ тэр идчихдэг байсан. Тэгээд тэгэхээр ингээд нөгөө гурил ингээд багасгаад ирэхээр нөгөө нүүрэн дээр гарч байгаа батганууд илт багасаад, тэгээ дээрээс нөгөө нэг юм идээтэй батга гараад байгаа юм илт багасчдаг юм байл. Гурил их идээд нөгөө чихэрлэг юм гурилан бүтээгдэхүүн их идээд байхаар нөгөө нэг нүүрэн дээр гарч байгаа батга чинь илүү юм идээтэй ногоон юм тол туяатай ногоон идээтэй тийм батганууд их гараад идэг. Тэгээ гурилаа идэх юм багасгаад ирэхээр тэр байхгүй болчдөг. Тэгээ дээрээс нь би бас архины төрлийн юм энэ алкоголын юм ерөөсөө огт хэрэглэж байгаагүй 2 жилийн хугацаанд бараг. За миний тооцоолж байгаагаар ерөөсөө 2 жилийн хугацаанд нэг байна уу хоёр удаа л би нэг пиво л ууж исэн байх. Тэгэхээр пиво уусны дараа ер нь бол тэгэл гарчдаг байсан. Маргааш нь тэгэл өнгөрсөн чи пиво ууцсан уу гэж байгаа юм шиг л нөгөө нүүрэн дээр энэ тэнд ингээл батга гарчдаг. Голцуу миний нэг хоёр хацраар их гардаг байсан. Эрүүн доогуур их гардаг байсан. Духаар их гардаг байсан.